Артузо үзүүлж байна. Жоочлийн дэмтэн дөрж хүзэл хэслийн хорвоод. Өрийн хэдэн өдөр би илээ болоо чимшиг эдэн моду байгаагаа нугаад шиялтай. Олон жил үерхэж нөхөрлсөн андайгаа алдсан хүн аав ээжээсээ хагаснаас өрцгүй ёстой шаналдаг юм байна. Талигаа ачаагаа хөдөлүүлээд 5-6 хоног өнгөрсөн ч сэтгэл нэг л тайтгарах янзгүй. Хүрлээр цутгачихсан юм шиг хүдэрч хэрэг бийтэй тийм сайхан хүн хэдэн хоногийн дотор бөөрийн дутагдалд орж сахил авалгүй байсаар өд болчихсон гэхэд яагаад ч юм бэ? Нэг л итгэж өгөхгүй. Амтлын юм шиг санагдаад хизээч бол нэг л өдөр инээдгүүр болсоор ороод ирэх юм шиг гордлого төрүүлээд тэгсэн мөртлөө эргэн тойрны хамаг юмс өнгөө алтан өөрчлөгдөд надаас нүур бур болчихсон ч юм шиг. Нэг л хачинда хачин. Манай талигчиг Даш Дорж гэдэг юм. Ойр дотныхон бид бол Дашка Алгэн. Дашка бид хоёр цэргийн 3 жил хамт албагаж дэндүү ойр дотно нөхөрлсөн билээ. Тэр тусмаа ардын армийн алдар нийгмилгийн тамирчин Сонс Даш Дорж ингэж хэлэх юм бол арим даяараа андахгүй. Савлор дээр бол ёстой нэг эр хүний эр биегч үзүүлэндээ. Сонс эрэхтэй хэдэн зууж эргэж чадна. Олон аавын хүүхдүүд өөмшө өгсөн цэргийн 3 жил сэтгэл хөдлөх сайн муу, сайхан муухай адал явдал алиг нь тэр гэх вэ? Намрын нэгэн өрөө найз маань хоногийн жилүүгээр хот руу явсан юм. Дашка бинт брендэд сургуулаас сэрэгтэй тагдсан болохоор танд өндөг найз нөхөд танцшгаар айтайхан охин таарчихыгч юуны магад гэж бодсон байлгүй. Цэргийн хооронд төвлөрсөн улаан хуарангийн автобусанд суугаад сургуулийнхаа дэргэдэх буудлын дээр буусан гэдэг. Атоснас бүхэд алертийн гэгээд тасарч, олонний хөл тасарчсан байсан ч ойролцоохон үе тэнгийн болов уу гэмээр нэгэн эмэгтэй алгаж явахтай таарчээ. Тэр бүсгүйтэй зэрэгцэж очиад хэсэгэн зор чимээгүй алгалсан гэж. Их сайхан эмэгтэй. Хөг торгон дээлийнх нь хормоо салхинд үл мэдэг дэрвэд бүжигчин болов уу гэмээр төрхөн туйлцоор бийн яагаад ч юм бэ өөрийн эрэхгүй түүнийг эзэмдхийн цагт тэрээр дугуй ахуран удаан байж тэвчэлгүй. Та хаана үрэх вэ? Танилцэлт таны нэрийг хин гэдэг вэ? Энэ орой болсон хонь айж мэсэн ч янзгүй ганцаарх нь алгаад л гэвэл хариу дуугараагүй гэнэ. Би чинь их орно хамгаалах эц зэргийн тангараа өргөсөн болохоор эмэгтэй хүнийгч орой үчийн цагаар айлын урдаг нохой болоод ангуучилж яваа ирчүүлээс хамгаалах үүрэгтэй гэж бодогдоод хажууханд чинь харгалзаж яваа юм шүү. Хэмээн өнгөдөл бүсгүй нилэн эчингэрсэн ч хансах янзтай. Зүгүрээ зүгээр санасаа болтгүй. Нададаа би хамгаалагчийн ч хэрэг алга. Намайг айлгал зовоосон ч юмгүй. Одоохон гэртээ орлоо. Ингээд хэлэнгээ над руу ихэл нугацтай харан үл мэдэг нэмсэглэх нь үүлэм чөлөөний наран мэд гэгээ татаад явчих шиг санагддагсан. Ингээд л талигач маань ярддаг юм. Уншигч ахва та үнээс цааш юу болсон тухай төсөөлөгчгүй байгаа л да. Талигач энэ тухайга надад олонтой ярьсан болохоор би бүр өөрөө нүр тулсан юм шиг уран зохиолын номыг ахин дахин уншаад цээжилчихсэн юм шиг сайн мэддэг юм. Хоногийн чөлөөгөр явсан хүн чинь үрээр босож ирээд намайг сэрэснэ. Үгчэлэхсэгөөгүй босооч гэж дохоо зангаараа ойлгуулсан тул би айх гайхах зэрэгцэн яах ихийн завдалгүй болсон хараасан юм. Мань хүний царай зүсгэж үдэрийн зодын амтын шиг хүрл хийж харлиж хэдимий аман ангалсаж байснаа сайн нэгэн сэхэ ав болтой. Баларсан. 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 Арай л алуулаад авсан чихүүлчихсэнгүй. Ингээд хоёр нүднэс нь өөрийн эрэхгүй нолимс сасгарч байлаа. Тэр нь дэгтэй уйлсан хэрэг биш л дээ. Айж баламгцсан даа ч юм уу зүрхэн зүсэгдэн гэгч болсон тоол нолимс сасгаруулсан хэрэг. Тэр хоёр тэр үдэш үг хилээ олдсож бараг л танилцдаг дээр болчгоо явж үдэл тэр ихэн агшинд нэг цудлын тэрэг дэрэгдэн ирж өгсөн гууд
Нүрэ хаалгалт далдалсан бүгд гартаа утгатай дөрвөн хүн бууж ирсэнэ. Дэр хоёрыг үгүй цөлөөгүй машинд ажигчгээд дахиж одчээ. Манай хүн ч анхандаа тэр эмэгтэй нөхрөл хардаж бүөн хүчээр боомлж алах гэж байгаа юм болов уу хэмээн бодоод. Та нөхөд хардаж байгаа бол ёстой хилдүүлсэн хэрэг болно. Би энэ эмэгтэйг танихгүй. Нэг юм халт зэрэг ганц сонгийн чөлөө олдохоор нь л ахын дэ очихоор явж байгаад л зам таарч хин хиндэ хань бараа болоод явж байсан юм. Би ер нь хүүхэн шохон эргүүлэх нь байтугай цэргийнхэн казармасч бар ходож үзээгүй амтан. Ингээд хилээд үдсэн боловч тэдний хин нь ч ган хийж ганц үг дуугарсангүй гэн. Нүднийхэн булангаар нөгөө бүс үс эмхэн харуул аль хэдийн ухаан алдчихсан ар талын судалт хин нэгнийх нь өвөр дээр тагнатай хэвдэж байгаа харагдаж илдэ. Хүн ер нь юуны төрөнд муул юм сэтэж сэтгдэг юм болохоор эднэр ер нь намайг алчхаад энэ хүүхнийг хүчинтэж хүслээ хангах гаж донтнуудаас зайлахгүй шууд дарчихсан алуурчад хэмээн бодсон гэдэг. Тэгээд нэгэнтэй чамайг хамгаалж явна гэж хэлж байсан санагдаж энэ муусан алуурчадтай үхэгсэхээ үзэлцээ дуусандаа гэж шийдсэн байх. Тэгвч өвчтөнхийн өмнө хүчхэн арга алдардаг их бичигдээгүй хоол байдаг да. Дөрвөн дөрвөн худагтай алуурчин бас болоогүй нэг нь буутай байсан юм билээ. Бүрэн зэвсгэлсэн тэдэнтэй үзэлцээд гар хоосон ганц хүн яах ч юм билээ. Тэд явсаар олон жил оршилгын газар байсан 70 давхурт хурж очсон юм билээ. Энэ дандаа үгсэн хүмүүсийн хөөр бий. Энэ хүүхэн бид хоёроор үхлийн тоо нэмэгдэхэндээ гэж бодогдоход айд сургаж ар нуруу нь хүү төргөн тариг толгоо нь даагдхай болчих шиг санагдаж илдэ. Оршуулгын дундор машинтайгаа явсаар нүхнээс нь хэлгараад тагийг нь түшүүлээд тавьчихсан авсны ойлцоохон зогсчээ. Дашкака машинаас түлхэж болоод арай бүлэрхүү барин нэг муу хугархай гар хөрөөний тамтаг шахуу юм гарт нь баривснаа. За, энэ авсан дотор хүний боогонд байгаа алтан богоовчуудыг аваад өг. Алтан богоовчийг хөрөөдөж гэмтэж болохгүй шүү. Хэрв тэгвэл чиний толгойгч бас хөрөөдөх нэг ортой гэж мэдэрэ. За, хурдал хурдал хэмээн араас нь хүчтэй яварчээ. Үзээгүй юмаа үзэж өхөрд сам харайх гэж чинь ажиллаж эхлэх болж сарны сарвалхан гэрэл залуухан хятад эмэгтэй нойрондоо дарагдаад унтаж байгаа ч юм шиг зүү зэрэглээ ч юм шиг энэ аимшигтай ужрал тохиолдолд итгэж ятан байжээ. Харин тэр алтан бугавчтай гараас нь байхад тун удалгүй өөрийг нь хатгаж ялах хортомгоог үхлийн ирсэн үлтэй амтан өөрийн ирэхгүй бариад авах шиг жигтэй хүйтэн санагдсан мэдгийгч хэлхэн илүү цэцээ. Хингээч хүний үр хингээч ирийн ихнэр амирсдэж үлдэгсдийхэн сэтгэл зүргийг шахалуулсан юм бол доо хөрхи. Харин сайхан хүнээ харамсан гашуудагсад алтан богоочийг нь авах тангилгүй авсанд нь үрд үлдээсэн байхад шунлан тулан болсон тонолчит гар сарвыг нь тас өрөөдүүлж алтан богоочийг нь гэмтээхгүй ахын тулд миний найзыг тэр шүн тэгжил заваасан юм шүү дээ. Хариугүй мө хөрөөний там тэгч гэлээ хүүхний арьс махыг урж улаан цус шүрсж эхлэхэд найз юм ан зүрхс симэрч урагдах шиг л болж дээ. Дэг өвч би чинь цэрэг хүн. Дайсанд олзлогдоод алагдсан цэргүүдийн хүүрийг шулж ясыг нь нутагдан авч явах ажилд ажиллахдаа хөрвөл хийхгүйгээд хаашаа залхахгүй хэмээн өөрийгөө зоригж уусан гэдэг. Даан ч мө хөрөөний орон цаг хүүхний арьс махан зоогдөж зурчаад хий хоосон чахаарч байх нь хөрөө үр хоёрын гаслан мэд санагдхад миний найзын хамаг хар хүлсэн асгарч элэг зүрх нь эрлэг тамын газар айллугаа үзэх шиг хачин өгөө болсон гэнлээ. Дэвч болж болохгүй бос чадахгүй хүний эрхэнд орсон тэрээр хөрөөцсөр байсан тул төмөрний тамтыг юм болохоор хүүхний бугын ясыг улам улмаар химэлсээр л байж. Ямартайч алтан боговчор гайхуулж амтан хүний нүдийг булан гангарч явсан эрхэмсэг эмэгтэн анхил заган гар богоогоороо тасарч нэг алтан богоовчийг нь авч өгөхөд тэд ихэл олзурхаж байх нь үйл хөдлөлөөс нь илхэн болохыг манай хүн анзаарсан юм билээ. Дараагийн алтан богоовч хүүхний богоноос салхад тэд богоовч руу сонирхох бус над руу дайрч миний ар нуруу руу хутганы хурц үзүүр хорт могон хэл адил шивнэ. Тэгэхэд машин дотор барьцаалагдсан эмэгтэй бид хоёрч эн чимээгүй хөтийн харьяа тулах нь гарцааг үдэ хэмээн элдвийг хэрэгцүүлэн бодох үед түүний ард буугаа тулгаа зөгсөж байсан нэг нөхрөөс бусад гурван дэрэвчин өөрөөс нь үйл ялхан холдож алтан бугуйчаа бие биесээсээ урьтан үзэх гэж булаа залтхан холгүй юм болж байх тэрхэн акшинд бомтуу
тас хийжээ. Нөгөө гурван дээр юм чин гинэд сэхээ авч ойлголон дайрсан ч нэгэнт буута болчихсон манай хүний хатуу нодрогны өмнө яалтаж хүлээ. Тэр ихэн цаг мөчөөс хойших бүх асуудал бол өглөө ирсэн холхн муурын сахлаар оролдох гэшин үлгэрээ төгсгөл болсон юм билээ. Дашка бол удах мэс барьсан энгийн ямарц одооч дээлтхийн аргагүй бэлтгэгдсэн бид бүхний бахархал болсон даачин ир явсан юм чин дээ. Тэр гурван дээрэмчин гэстэн нүдэрмхийн завдалгүй бууныхан бөгсөөр нэг нэг явраад л тэрийн хатуулсан юм гэдэг. Харин нөгөөх бууд тулгаа зүрхээ эрэлхэг байсан зэтигрийг нь бууга алдаад унахт нь элэг айв цанихүчтэй дэвсчихсэн арай л альчхаагүй хоолоо нь хоржогнод байсан гэж ярьдаг юм. Тэгээ тэр хэдэн дээрэмчингээс өндөгөл босчих өөдөг юм үлдэг юм чин дээ. Нөгөөх машин дотор байсан эмэгтэйгээ буулгаж аваад уруу газар зогссон машиных нь арааг мултлахад оршуулгын газрын ухсан нүх рүү өнхөрч ороод онголдчихгүй юу? Тэд тэгээд түүний араас нэгэж хөөгчтэн хэлгүй ядаж машины асаагаад араас нь явъя гэсэн ч болохгүй юм чин арга алдарсан бизээ. Манай хүн ч олзсон бууга мөрөвчилж нөгөө хүүхнээ өрөөд хар хурдаар алга болно үсттэй. Тэгээд чин аимшигт дадал явдал бол манай хүний сайнханы халамжинд жаргаж явах адстай амьдралын эхлэл байсан юм шүү. Найз минь жилүүгээр явсан тэр шин төгшөртэйхэн учирсан нөгөөх бүсгүүтэйгээ харшуулгын газарт амиа өгчгээгүй юм чин нэг насараа нэг гэрт насны ханаа болгоцсон даа гэж л цэргээс халагдан халагдлаа ярьж үлээ. Удалгүй бид ч цэргээс халагдаж тал тал тийшээ таран уццгоосон юм. Харин тэр намар даашка маань дээд сургуультай эргэн суралцах болж намайг сургууль дээрээ хүрээд ирээч гэж уцаар яахт нь очиж олзвол эрэхүн өөрийн эрэхгүй нүд алдмаар нэг сайхан бүсгүй сугдчихсан зогсож байсан юм. Нөгөө бүсгүүдээ миний найз ингэж намайг танилцуулаад энэ бол миний ихнэр цэцэг жаргал, чиний ичнээ танил, миний энэ насны минь баяр жаргал, хайрын хэрэглэл, зүрхэнд минь дэлбээсэн цэцэг, ингэмийн хошигносноо эрлэг номон хаантай тэр цэлдэн итгэ дөрүн дээрэмчинтэй ир барай үзэлцсэн байж олж авсан ихнэр минь ингээд хөгөрж байсан одооч надад өчигдрийн юм шиг тод тодхон дурсагдана. Өндөр цагаас хойш 30 жил өнгөрчээ. Энэ олон жил бол миний найзын ам өрсөн байж олж авсан амраг хантайгаа өдөж өнгөрүүлсэн аз жаргалынхан ажлал сайхан онжилуд үлээ. Ямар сайхан осод, ямар сайхан амьдарч явсныг нь гайхам биширхээс аргагүй. Олон жил үргэсэн би ингэж андайгаа өгүүлэн шаналж явхад олон хүүхдийн эзэгх болж олон жил ханилсан хөрхийх нөгөө цацаг жаргалын яасан их өнчөрч элэг зүрхэн өмөрч байгаа болтоо гэхээс өөрөө ирэхгүй самцаа. Шархернам.